Ивент тэтгэгч Хүн сервис. Хамтран ажиллагч Хам богд Кашмир. Хамтран ажиллагч Swarovski брендийн албан ёсны төлөөлөгч Наран их дэлгүүр. Хамтран ажиллагч Ноён Пицца. Хамтран ажиллагч AG Cosmetics. Шулуун шудраг Лаура. Сэргэлэн цовоо Ари. Инхри ялдам Нанда. Гинэн цайлган хулан. Төлөв төвшин Сүги. Няцаж цуцашгүй сарна. Ээлдэг зөөлөн баясаа. Эрхэмсэг туяхан тооцъя. Fashion to Nomadic. Шийтгэл бол гоё юм өө. Гэтэ өнөөдөр гадаа айгу гоё юм тий. Дулаахан. Гоё шийтгэл байна оо. А жаргалтайгаар хайлаа. Шийтгэлээ хүлээе Гэтэ да. ер нь дахиад шийтгэлгүй хичээнэ. Тий. Гэтэ гоё л шүү дээ. Манай нөгөө хэд Хүш энэ- сэрцэн өөрөө будчих шиг байсан. Аа, Гэтэ гадаа айгу гоё юм. Надад л айгу гоё юм. тий. Дулаахан. Сүйтэй цай чанжаа сайхан. Нарандаа сүү өргөнөө. Би хөдөөний Зүг шүү дээ. айлын хүмүүсийг амар Чи айжсэн. Монгол хүн л юм чи. Хийж хийвэл хийж шүү тэгэл. Дасан Өдөр зөгцсөн шүү болгон дээ. ингээл нэг юм байг хийж идэг. Тэгээ тэр нь бас нэг амархан биш. Гэтэ эхэндээ Юм байг чадахгүй хийж л та. идэг. Гэтэ Эхэндээ бол нэлээд бодлох бах тий. Нэ хагас жил магас жил болж байгаа л Гэтэ ганцаараа ингээд юм хийгээд явж ивэл гоё юм хүн бодож модол. Жохон юм орж байгаа бол орол гоё. Тэг би ер нь өөрийгөө мэдчихсэн. Тэр дөрөв дундаа хамгийн муухай нь оёцсон байна гэж. би ч гэсэн манай гурав ч амар хийж байгаа юм чинь. Би бол бүр үнэхээр өөрийгөө л мэдээ за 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 угаасаа би л агаалтаа ч гэж. Гэтэ шөнө бол жоохон айсан амар шуурхтай. Нилээн шуурхтай байлаа тий. Тийм үү? Шөнө айгүй шуурхтай бараг гэр аваа явчихна. Чи мдээгүй юм уу? Үгүй. Амар яасан шуурсан шүү дээ. Танах яасан бүгд тэр босоо цаана дууцаацсан. Манай боёд ямар ч намаа гахад босцсон өөрөө бодоо байжсэн. Одоо баг дуусч байгаа ах уу. Эдний энэ айлын хороо гэхдээ айгүй гоё. Цэвэрхөө. Гоё үйлжтэй айл Тий? байна Амар өө. гоё. Ажилтай анкатай гоё айл байна. Хашаа машаа бүрэн бүтэн. Үгүй угаасаа айгүй гоё айл байна. Ажилтай айлын өвлжөөч тэгэл ийм л гой цэвэрхэн мэт. Ер нь чи хэд гарын цэвэрлэг шаа юм байна. Ой тий тий. Бараг дууссан юм биш үү гэсэн үү? Хот айлынхан малын хашаа хороогоо цэвэрлэхээс өмнө хулан баясаа хоёр маань эртлэн босоод гангар гунгар гэсэн шигээ явж байна. Байгалийн сайханд өглөөний цэнгэг агаарт ингэс хийгээд явж байх ч жаргал биш гэж үү? За хоёлаа дахиад шийдвэрлэхгүй шүү заяа. Танаа гэрхэндээ ээжгүй юу? Манайхан сайн сайн. Манайхан юу н дандаа анкета өнкета хүмүүс байгаа юм шүү. Манай гэрч гэсэн. Танайхан ч дандаа л хамгийн сүүлд босох юм биш. Хамгийн Сүүлд нь босд юм шүү. Аа, харин жоохон орондоосаа хүмүүс байгаа. Манайхан чи хаа эс өглөө та 5 30 36 гэж босоод нүүр амаа янзлал хов сунраа ягаал бэлэн байдалтай. Ихэт дандаа анкета Юу анкета юм өгмөд л байгаад юм шүү дээ. Хэдэн хэд саксыг авчив? Йой, хүнд болчихжээ. Даахгүй. Байхгүй нөө. Аль Үүрчүүлээд. аль барьч би үрдэг. Яаж үрдэг лээ? Ингээд гараа ингээ орлоо. Ингээд үү? Юм уу нөө? Мөө. Ээ чи. За, Зайлын наваа татаарай. Таттай уртаас. За жинхэнэ Монгол эмэгтэй хөхөө. Дээлээ өмс. Хороо. Ээ чи. Худлаа юм байна хөгшөө. Даахгүй нөө. Дийлэхгүй байна. За тэгвэл Амжих гэж алдсан чи за яж хараа. Ядж байгаа би нөгөө хэд хоногийн өмнө хөгцөгний дасгал хийсэн чи гоё явдаггүй. За бэлээ. Бүхсий дасгал. Хайлаа дамжлаа. За дамжилчээ. Дамжлаа дамжлаа. Бодлоо юм байна энэ. За энд ингээ ондоо ирлээ. Хоёлаа. Дээр нь тавь. Аа ёстой тий. Доор нь ш дээр нь. Ядаж дуун талд нь. За за сайхан сайхан. Энэ гэхдээ доошоо унах нь. За ингээд Гэтэл чи. айлтаа гоё жоохон нэмэр болсон бол тэгээд баяртай наа. Энийг түлээрээ. За Сэтгэл шингэсэн жоохон аргал шүү. Гэтэ өчтөрийн бол аж үйл өчтөрийн даалгавар бол үнэхээр хэцүү байсан. Надад бол өстой чих нөгөө гарын эвдүүтэй хүмүүс нь л хийвэл манай ариун ариун ч өстой амар хийжэл шүү дээ. Тийм ах уу. Тийм өсдөг ялзуурч байгаа юм чинь. Үу! Юу тий? Халтар онцсон. Халтарч. Ивент тэтгэгч хүн сервис. Сайн байцгаана уу үзэгчдээ. Энэ удаагийн дугаар маш сонирхолтой дугаар болох гэж байгаа. Ягаад гэхээр хоёр сайхан малчин бүсгүйгээ. Одоо хоёр гэрээ маань модельууд маань өөрчлөнө. Гаднах байдлыг нь болон хувцлтыг нь өөрчлөөд өрсөлдөх болно. Тэгэхээр за эндээс 1 2 гэсэн гэр байгаа. Тэгэхээр сонгож авна. Аль гэрийг сонгох уу гэдгээ. Өө сонгоцоо. Зя харуулчих. За. Баруун тал маань 2 дугаар гэр зүүн тал маань 1 дугаар гэрийг сонгосон. За өнөөдрийн маань онцлог нь юу байгаа вэ гэхээр хан богд гişмар маань өөрсдийнхөө лүкийг бүрдүүлэхийн тулд хувцуудаа авчирсан. Тэгэхээр хувцалт болон нүүр будалтыг модельууд маань нэгдүгээр тхийн, хоёрт нь шалгаруулалт их сонирхолтой. Өөртөө зураг авцгаана. Хэн сайн зураг авсан нь өнөөдрийн ялагчаар тодорхойлно. Ингээд хоёр бүсгүйхэн өөрсдийг дундгой харцгаая. За охтуудаа би өстө хөөрхөх ихчигээ оруулаад ирлээ шүү. За цэрэн долоон хөвчийг та бүхэндээ танилцуулъя. Хөдөөний хөөрхөн малчин бүсгүй. Манай модельууд маань ширэн дээр тавьсан байгаа Эги косметикийн бүтээгдэхүүнүүдийг хэрэглэн мөн хан богд гişмэрийн хувцснуудаар имижээ бүрдүүлдэг юм. За тийм учраас та бүхэн маань 30 минутын хугацаанд хичээгээ хөөрхөн болгоод мөн 2 шот ав буюу 2 зураг авна. Нэг хүн нэг тусдаа. За сөрөг хичээгээ танилцуулъя. За сайхан малчин цэрэглэг эмхтэйгч маань байна. Өнөөдөр лүкээ өөрчилнө. Мэдж байгаа те даалгавруудаа. Ихчигээ хүлээж авноо. Ханаа модель модель байна те. За тэг. За охтууд амжилт. Баярлаа. Та нар бол энийг бол чадна шүү дээ. Хамгийн дуртай ажил Хамгийн дуртай ажил байна те. Тэд өмнө нь өөрөө өөртөө имиж бүрдүүлж байсан бол энэ удаад малчин хоёр бүсгүйг сонгож давчуу цаг хугацаанд өөрчлөх нь. Давхар зураг авах мэдрэмжээж харуулад амжих нь дээ. За бүсгүйчүүдээ яараарай. Цаан чинь амжихаа байлаа шүү. Энэ өмд шүү дээ тий. Оролт. Эмчүүл бол хөөрхөн маань тий. Эдгээр айгу хөөрхөн зогсоод байгаа байхгүй юу? Гэтэ саарл ногоон орж Ногоон оролт байхгүй. Харин тий байхгүй бат. Энэ болохоор их чинь арсных нь өнгөн зогсохгүй. Тийм бас тий. Үгүй энэ аюу муу харагдав. Ингээ харчлаа. Тий ингээд жоохон юм Сарнараа болгож байна. Ингээд. Юпг. Юпг нь хараарай хоёулаа. эсвэл энэ эсвэл энэ үйл ингээд яах Харин ингээд тий энэ юпг. тий тэг борыг өмсөж тхөө. Тэг били. Тэг бэлгээ ингээд кобой өмсөж тхөө. За. За. За тэрийг нь дараа нь бич. За тэгвэл окей. За. Үс нь болсон. За. Одоо тэгэхээр чи би орох юм шүү суурэ. Тэгчээд хоёр чинь юмнууд л орох юм шүү. Нимгэн байна гэж юу? Маск тавихаар цаг хугацаа авахгүй байна лээ. Шууд. Үнтэй авах гэдэг. Аа энийг заавал буулгах хэрэггүй л юм байна л та. За найз нь бол суурь бол гялзуулч. Тэгээ миний найз мейкапын юм болохоор. Миний шиг юм бэ та. Нэг юм Шингийн юм шиг мөртлөө амар өтгөн нарийнхан ширхэг өгдөг юм тий. Ер нь шингэн тий. Хичээ. Шингэн мэн үү? Үгүй байна. Өтгөн юм бэ. Өтгөн мэн үү? Та өмнө хүн нүрээ бүхнээр бодуулж ирсэн. Анх удаа юу? Хөөхөн болгоноо бит өөрөө заяа. Энэ гуроос яг шилдэг нэгийг ал гуруулаа дундаасаа сонгох юм шүү. Тэгүүлээ. Тэгээ тэр л үг дээр л авах юм шүү. Тийм биш юм уу? Нэг нэгийг сонгох юм уу? Дундаа л ерөөсөө нэг. Гурыг гаргаж агаад дөрүл ярьж байгаа сонгох юм тий. Хамтран ажиллагч хам богд гişмээр. Энэ юу яасан юм уу? Юуг нь будаг байгаа юм уу? Зохин? Зохин, зохин, зохин дээр нь юу тавиарай? Крем. Суур тавиарай. Аха. Нөгөө нүдний праймер байхгүй юм уу? Байхгүй. Крем тавьчих. Шууд крем тавьчих. Чи сүүдэр алиулах шээ. Нэрийг шилт юм. Өөр ойлгохтой юм аа. Миний энэ арай юу? Кремээр тавьчих. Энэ хоёроор ашиглаж байгаа. Наа чин чик. Яа хэрэггүй. Тэгвэл энээрээ явчих. Тэг. Тэнгүүд тараа. Ингээ нөгөө жоохон зөөлөн тавьчих. Энэ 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 дээгүүр шүү дээ. Жоохон өнгөлөг юм. Саа тавилаа шүү дээ жоохон. Саага саага тэгвэл энэгөөрээ тавь. Энэгөөрээ тавьчих саага. Жоохон л тавьчих. Тэг. Үсийг нь яаж? Үсийг нэг хажуу тал руу жоохон яачих. Яа 30 минут гэдэг чинь бас л хэцүү баг. Нэг цаг байсан бэл тээ. Хичээнүүдийг аль аль өнгөр бодох гэлээ. Зүгээр юу байсан дээр натурал зүгээр бороороо явчих. Тэн тийм угаар нь жоохон хараа яваад. Лак байхгүй тий. Лак авчирдаг би болохгүй ч байгаа бэлсэн. Жиж уулан лактай байх хэрэг. Хоёрт лак байхгүй юу? Ямар нэг юм. Найцха найцха тэр самыг хаад өгч. Энэ таны өөрийн болт уу? Аа за тэгвэл өөрийнх нь болт юм бооч. Юу болтоор нь бооч шипилгээр ингэж Тгий. Тэгэл. Энэ дээр явуулах уу? Цагаан юм. Наа чи урдаа тавьсан юм шүү дээ. Юу вэ? Өөр юм шүү дээ. Ядаж энэгээр нэг жоохон. Гайгүй л байгаа юм. Энд чинь цагаан юм явуулдаг гэсэн шүү дээ нэ за. Энэ хэсэг нь гадныхаа чи ингээд цагаан юм явуулдаг. Нэг ч өмсгөн байхгүй байна гээд. Нэг ч өмсгөн байхгүй байна гээд. Дор хаяж 2 цаг 30 минутанд хийдэг зүйлийг Тэгээд бид нэрсэн болзон тооцроо. Эмэгтэйчүүд нүрээ будаж нөгөө хувцас өмсөж бэлэн болоход цагч нилээдгүй их ордог шүү. Арид маань бол дор хаяж 2 цаг 30 минут зарцуулагддаг гин. Тэгээд л эмэгтэйчүүд болзооноосоо хоцордог шүү. Залуучууд минь сайн ойлгоод аваарай. Энэ таархан минь Та нүдийг одоо гяс яаралтай будаж явахгүй болол наа чи. Үгүй хэсэг та нар будаж байна. 15 минут дутуу та нар хувцас сольж сонгоно тэр минь бас удна шүү дээ. Тийм болохоор л яаж л байгаа байхгүй юу? За энэ гэрийнхэн ч нилээн сандарч байх чинь. Лавра маань надад минут үлдээгээрэй гэдэл дахин дахин сануулад байсан нь нүүр будах чимхлүүр ажлыг авсан айрыгийн цухлын жаахан хөрөгчүү дээ. Би шүнгэн ингээд хоёр лук олцоод цэнхэр өнгө нь угаасаа яг нэг лук болж байгаа хгүй. Тэгэхээр бийж өнгийг заавал хоёр болохгүйгээр нэг болохоор нүлэн л да. Гэтэ яг болох гэж бодож яг жишээ нь энэ юпг бол чинь таарахгүй байхгүй их чинь. Тийм учраас энийг ингэж нуглаад үзвэл яадын гэдэг бодолтой байна. Тэгэхээр надад цаг хэрэгтэй байдаг. Тэгээд эдний маань юм дуустдаг байдаг нэг тиймэрхүү юм болоод. Аха. Тэгтээ их ч өөрөө ерөнхийдөө бол шар царайтай юм ба шүү дээ. Тэгэхээр татдахын тулд ямар хон өнгө? Аа би бол өнгийг амар голчлдог. Өнгөний зохицол дээр би айгүй ажилладаг байхгүй. Тэгэхээр надад бол яг энэ цэнхэр look айгүй гоё харагдах байх гэж бодож байна. Зүгээр хамбогт кашмирын 2 3 юмыг ашиглаад айгүй гоё look гарчхаар байгаа байхгүй юу? Заавал бүх юм ингээл нэг хослуулаад бүр ингээд бүрэн бүтэн ингээл те ингээд нэг ингэж яхаар ингээ маш гоё юм орчин үеийн стил хийгчдэр бол гарах бүрэн боломжтой харагдаад байна л да. Эрт идүүгээс хэрэглэж ирсэн их байгалийн амьд эрдэс шавхагддаг бус төлждөг баялагийг Монгол хүн танд зориулан монголчууд үйлдвэрлэв. Амьд байгалийн давс. Ивэнтгэгч хүн сервис. Үндэсний үйлдвэрлэгч Ноён пицца брендийн Ноён дахиа шин амт, шин төрөл, шин савлгаатайгаар иргэн ирлээ. Захиалгын утас 70 07 88 88 1919 50. Уруулаа ямар өнгө вэ? Чи ямар уруулын ямар өнгө бодох юм? Уруул нь уу? Бас тэгэл натурал өнгө зүгээр хаа. Арай бороо. Юу чи хаана шпилк чи? Энэ энэ ямар өнгөтэй гадаг юм бол? Харандаа энэ юу? Хүрээлэгч. Зүгээр класс. Үсэн зүгээр харсан уртлаасаа. 2 3 урсан. Үсэн зүгээр харж ийн уртлаасаа. Зүгээр одоо гээл Зочин бүсгүйн цэвэрхэн арьс нүүрний хэлбэр модельудад ихэд таалагдсан гин шүү. Энэ гэрийнхэн ч ёстой нэг 50 гих чинь үзэж байх чинь вэ. За охтуудаа тажгүй юу? За 8 минутын хугацаа үлдсэн. Хаа минь Энэ ихтэй мөр юм уу? Штэ охтуудаа. Чи бүр зүгээр наачих юм шүү дээ. Тий, хаач наана. Принципт наана. Цутгах чи өгсөн наач. Оо би шаал өрөлдсөн шүү дээ. Хүү яас өрөлдсөн. Пүү амар хөр. Принцип принцип. Хөөрхөн. Тийм ээ. За тэр яах вэ? Принципт олоодгоо чи. Принцип гэж юу юм бэ? Хавчдаг. Сормоос хавчиж наадаг. Аа. Энд байсан шүү дээ. Энэ Цавг нь аа за. Энэ өөрхөн мэрэгжлийн юм бэлээ. Аа, өстө бас шаал өрөлж шүү тий. Бас шох одоо ингэ штэ. Доотлын шууд тайлал хоёр дээр бас. Дээрээс нэг нь өмсөлөө, доороос нэг нь өмсөлөө. Хөнгөлөх шүү дээ л. Ганц юм тавиад. Өмнөөс нь би сандарчлаа. Тэ нөгөө аль дуссаа. Өө тэтэрч. Төрөж эхэлсэн. Дээлээ ячив. Өнөөдөр сонголтыг хийсэн санаа хийсэн үү? Үгүй бүгдөө нийлээл. Бүр хот байдаг бүр. Хотын эмэгтэйчүүд ч юм хөөрхөн байхгүй. Өстой гоё болгож байна. Супер байна. Би бүр тийсэн ядаг үл. Гэхдээ хугацаа чи ер нь баг Тэгэхээр надад хугацаа хэрэгтэй юм. Тийм байна. Айгүй бол тэд нар ч гэсэн ер нь нөгөө гэрчсэн удаж байна. Ерөөсө лүк бүрдүүлэлтнээ бодож байгаа. Маш удаан Тийм амар удаан бод. Энэ хоёрын өнгө нь явах бол ингэх бол гэдэг ингээд ерөөсө. Дээрээс нь хамгийн гол нь өмсөж үзчихэж мэдэх байхгүй юу? Би толгойн дотроо би одоо чинь энийг ингэж өмсөх юм ингэж төсөөлөд идэг те. Нөгөө хүн дээр шал өөр харагдана штэ. Тэгэхээр яг өмсүүлж үзүүлж иж л Манайханд бол мэдрэмж байгаа. Манай лавр бүр байна. Зүү газраас ч зогссон байна ерөөсөө. Thank you. Яа, за манай. Тэгээ их ч бол өөрөө айгуу тийм сайн хувирал авдаг юм шиг. Хувирал сайн авдаг байсан юм авдаг. Угаасаа нөгөө маш гоё арьстай мэлээ. Арьсны өнгөн тоон нь Хонин бор нүдтэй хувирал сайн авдаг бүсгүй таарсан нь энэ гэрийнхэнд ч ёстой одтой санагдаж байх шиг. Тиймдээ ч төрөлхийн гоо сайхныг тодруулж гаргаж ирэхээр байдгаараа хичээж байдаг шүү. Шийдвэр гаргах нь 30 минут гэдэг байгаа байхгүй юу? Аа за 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 одоо Тэгэхээр надад хугацаа хэрэгтэй байна гэдэг байгаа чинь тэр байхгүй юу? За хоёр хугацаа сонгоцсон айл хугацаа өмсөлгүй. Энэ зүгээр юм байна. Уруулын бодон мод гэнэ. Энэ их чиг хараа энэ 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 хоёр энэ амар гоё. За танаас за би яхах. Энэ хараа. Энэ амар гоё харагддаг. А өмсүүлээд үзье л та. За та. Надад биш үү? За. Тавг нь хацсан. За 2 минут явцсан боллоо. За. Тавга яасан бэ? Тэр биш юм аа биш биш. Зомдоо талчих байлаа. Би өмсч үзье. Хамтран ажиллагч хам богд кашмир. За бусаар. Аксессуар сонгосон юм болоо нэг гарынхаа. Ингэж ингэж ингэж. Та ийш гараа хийхэ. За бэлэн хаа. Бэлэн бэлэн бэлэн. Гэс өмсгөр. За та гэлс. Зүйлт нь ачцээ. Одоо юу яхад хэцүү юм гэж хэлж. Үүн юм цундаа мэднэ. За. За манай модель. За манай модель бэлэн болсон. Хэвээ анх удаага хүн бэлдэж үзэж байна да. Өөрөө ч минут хийж биш. Дуусаа. За. За. Минутанд дууссан уу? За болчихсон шүү дээ. Танд хутчин харж байна уу? Йоо. Хөөх харагдаж шүү дээ. Аа, мангар стилэг харагддаг, гоё харагдаж байна. Өөрийг нь харуулах мартсан биш. Ямар юм? Тэн таалагдж байна. Хөдлөөд Зааж гараа. Тий. Үгүй энэ чи хөөрхөн байна уу? Хөөрхөн байна уу? За. Би ямар бодмол олчихоо. Хөөе хараач дээ. Зочин бүсгүй маань өөрийгөө өөр нүдээр харан толдож байгаа гинэ. Үнэхээр үзэсгэлэнтэй юм аа. Үнэхээр өөрчилж чадсан байх шүү. Манай охид ч авьяастай юм аа. Танд ямар вэ? Ямар санагдаж байна? Ах гоё. Сормоос наажсэн та ордно. Ямар юм? Гайгүй юм уу? Та ер нь өөрөө бодохдоо ер нь хэр их боддог вэ? Би бодохгүй. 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 Ядаж ингээд нэг крем пудр тавьдаг ч юм уу тэхгүй. Үгүй наад наад. Тэгэхэд таны арьс бол айгүй гоё Гоё юм, шүү дээ, тий? Тэгсэн нүүрний бас нөгөө нэг хэлбэр нь аюу гоё будахад амархан. Тий, гоё хэлбэртэй нүүртэй юм байна. Тий, яг гоё пропорцтой зөв төрхтэй хийж байгаа байхгүй. Та залуудаа айгүй царайлаг хүмүүс юм тий. Аа, одоо ч царайлаг биш тий. Бид нарын насн дээр Ивент тэтгэгч хүн сервис. За өгтөө. Цаг дууслаа. Орхи. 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 Йоо, амар. Гоё гоё. Богино байна тий. Богино штэ. Ийм хурдан хугацаанд ингээд олоолаа тулдаал нэг давж байгаа. Оо. Та талан дардаа гэж. Үгүй тэн талан даруулчих. Шалчиж. Нэр үзэсгэлэнтэй гэж штэ. Үнэхээр гоё. Яг энэ арсны өнгөн дээр цэнхэр өнгө аюу гоё орж ирсэн. Тийм ээ. Тархал өнгө бол яг угаасаа уусаад байгаа. Уруулын бодлого хүртэл хүүтэн өнгө. Тэгээд Энэ уруулын бодлого энэ хоёр яг би угаасаа харж чадсангүй. Тэгээд Гайхамшигтай. харж байгаад шууд л автоматар энэ арай шал өөр харагдах байх. Яг л ч гоё. Гоё юм аа. Энэ яг энэ гоё өнгө нь энэ ятраад аюу гоё. Уруулын бодлого нь бодтойгоо зөгцсөн байна миний хувьд бол. Бодлого ч гэсэн амар натурал амар гоё. Гоё ингээд дуусаад үнтэй гоё. За баяр хүргэе. Та нар чадлаа штэ. Сандруу. Yes. Огтдоо. Гоё яасан. Гоё яасан шүү Лаура. Come on. Мөнхөр мундаг мундаг. Гоё яасан байна. Цаг болсон. За манайхан. Сандарсан хөлөрсөн байгаа шүү дээ. Үгүй би өөр хөө орж ирсэн үг. За нөгөө мөгч одоо явуулахгүй байна л дээ. Одоо орж ирэнгүү тэгэж эхнэрээ танихгүй ч хэн бэ аа. Би хинтээ суудсан юм бэ? Би мдээгүй байсан юм байна. Манай хотод ямар ундаг юм үнэхээр гайхамшигтай болсон. Ээ модельудаас ялгархгүй зогссон. Төрхөн нугасаа гоё нүүрний хэлбэртэй Бид нар орж ирэхээр нь баярлан ухтлаа шүү дээ. Йоо, будахад амархан нүүр байна. Аа. Пропорцтой царай нэг зөв төрхтэй гэж орж ирж байгаа байхгүй. Бид нарыг сонгосонд баярлаа. За баяр хүргэе. Өмнө амжилттай талруу бэлдсэн шүү дээ. За манай бидний чадлыг зүйлстэй тийм юусоо. Бүгдээрээ л л одоо ямар хурдан машин дотроо нүүр мөрөө гэдэг байгаа байхгүй. За за эхний даалгавар угаасаа бэлэн болчихсон бол одоо хоёрт нь одоо зураг авах. За зураг авахдаа би та бүхэнд өөр өөртөө хаач юм уу? Та нар өөртөө газар сонгоно. Гэтэ ботсон байгаа бах те. За Бодоогүй байна. Одоо л бодъё та. Сая үр сандраад юм бодох тий. Дуртай газар хаач хамаагүй. За тийм учраас та бүхэнд нийтд нь 10 минут хугацаа өгж байгаа. Нэг үү хоёр шот л хэрэгтэй. Нийт нь 10 минут хугацаа. За бас та нарт боломж байгаа нь юу вэ гэхээр одоо камер хийсний дараа минут эхэлнэ. Аа за. Камер эхлэхээр та бүхэн маань эхлэх учраас тэр хооронд буцаа хаана авах боломж. За. За за ингэж бодох болцсон. Камер юм яа. За за. За манайхан хурдан бодож байгаарай заа юу. За. За хаана бодох вэ? Үгүй хаана бодох уу гинэ хаана юу яаж Хамтран ажиллагч хам богд гişмээр. Нүүрлэн жоохон нэгэн тусгаарай. За нөгөөх нь энэ талдаа зогсож байгаа. Та камер руу нүдэ анивчаагүй те? Үгүй анивчаагүй би. За. Нэг гараа, нэг гараа. Хаалга яах юм? Хаалган дээр энийг гараа тавьчих. Жоохон ойртоо даа. Тэгээд наана жоохон ингэ дүшээ зогсчих гоё. За хичээ тэгээд наашаа камер руу яг ийшээ харна шүү за. За. Нүдэ анивчиж болохгүй шүү дээ. 1 2 3 2 Яг түрүүний бодуулж исэн байрлалаараа. Тэгтээ энийг ингэж барьж аваад нөө өөрийгөө бодож дуусчаад ингээд за энийгээрээ цаатлаа муухай ороод амар хэцүү юм те. За тэг тал руугаа харангуйтаа инээ шүү. Жохон дээшээ барьчих. Талаа дахиад дээшээ. Ингээ өргөөд дээрээс аа яг энэ чинь фокус болохгүй байна. За нааш хараар ихчээ. За гоё намтай гоё нэгээд. Нааша камер руугаа хараад. Нааша камер руу гарч. Жохон хажуудлаар, жохон цаашаа. Тэгээ нааша камер руу гараар ихчээ шигээ. Тэгээ нэмсгэлээрээ. Аа энэ толинд харагдаад байна чи. Толин. Эсвэл над юугаа яачих болж болж байна. Тэр үлгүүрийг авчих. Тэр үлгүүрийг ахаа. Энийгээр нэгчээ. Дахиад инээ. За. За ихчээ та одоо энд ингээд суун заяа. Энэ хэсэг дээр ингээд суугаад гараа эндээ тавиад тэгээ камерны тэр дээдл хэсэг рүү харна шүү заяа. За та гараа ингээд тавьчих. Энэ гараа бас оруулна. Аа яг ингээд жоох ийшээгээ өвдгөө. Аа за. За ихчээ та камерны энэ лүү хараарай заяа. Та юу яачих юм бэ? Энэ гараа эсвэл энэн дээрээ ингээд тавьчихмаар юм уу? Аа за. За ихчээ наашаа хараарай. Ийшээ гарч энэ хинзөө. Над руу орч. Малчин хоёр бүсгүй маань модельүүдийнхаа зааварчилгаагаар тэр дор нь хувраад позыг ч ёстой нэг ёоз ёозоор нь авч байна да. За өглөө ингээд бүх зураг аваад дууслаа. Би камер авъя. За камер авъя. За би нэг шүүгчтэй авч өгнө. За тэгээд таахгүй эргээ уулзъя. За амжилт амжилт амжилт. Баярлалаа. За. Сэтгэлтэй яв. Сэтгэл чинь ямар байна? Ингээд өөрчлөгдөөд хүнээр нүрээ бодуулаад өсөө янзлуулсан чинь маш гоё юм. Ингээ бодчихвол та ингээ ийм хөөрхөн болох нь юм. Одоо ингэ яваад байхгүй та. Тэгнэ Ингээд Одоо ингэ яваад аваад хэрэгтэй. Тэ. Намайг таньж гэнэ үү? Талын сарна. Тэгээд тань санал тавихад ямар санагдсан хүмүүсээс? Аа зураг авах нь Тий, ингээ орыгээ шийдсэн нь тэнхэл эвгүй байсан. Тэгээд за одоо яах вэ? Гоё зурагтай боллоо. Тий, гоё зурагтай боллоо. Одоо зурагтай. Яг зурагтай гарыг та тий. Тий, Зурагтай алдартай юу. Тэ. Фото модель боллоо да. Facebook нь юу вэ? Нэг модель шүү дээ. Танай ихнэр чинь зураг авалцсан байлгүй шүү дээ. Янз янзын харчуудад эргүүлээд өгөхгүй дээ. Миний болохоор яг хараа шууд арсных нь өнгө надад амар таалагдсан. Айгуу гоё шаргал арьстай, үсний өнгө айгуу гоё байсан, нүдний өнгө бас айгуу гоё байсан. А хүүтэн өнгө айгуу гоё цоххон хүн юм байна гэж харсан. Тэгээд лүкүүдээ ингээ харсан чинь ихэнх нь жоохон дулаан шаргал бор. Гэхдээ а яг хүүтэн өнгө яг нэг л лүк гарахаар байсан аахгүй. Тэгээд би нэг илүү ачуураар илүү гоё яа. Тэгвэл манай оролцогчийн нөгөө нэг юм насны онцлог нь яг гоё ачуур айгуу гоё цогтөг. Таны өөрөө өвгөдөл айгуу надад гоё таалагдсан. Өнгөн дээр тоглох маш гоё боломжтой. Тийм гоё айгуу гоё залуухан гоё байлээ. Тийм айгуу гоё залуулдаг өнгөтэй байсан. Нарийнхан шиг дэгтэн үстэй юм байлээ. Тэгээ манай Хамбург Кашмирийн бас энэ нөгөө лүкүүд дундаас энэ шайлан дээр байгаа болон яг энэ альчууран дээр байгаа зургууд нөгөө айгуу гоё юм байлээ. Энэ жоохон түүх энэ төр агуулсан гоё санагдсан учраас бас ихчид нөгөө бас айгуу гоё харагдах байх гэж бодсон. Тэгээ одоо ингээ харахаар айгуу гоё л харагдаж байгаа юм санагдчихэв. Жохон илүү цаг байсан бол илүү жоохон тоглолт хийж бодсон. Гэхдээ яалчгүй байгаа болохоор тэгэл яг шууд л утсан нэгийг л үнсэлсэн. Маш богино хугацаанд. Тийм угаасаа миний хувьд болохоор ичиг хоригдсны дараа харахад ингээд анх орж ирсэн ямар ч царайтай хич байсан би бүрүү баг мартчихсан. Тэнгүүт айгүй их юм айгүй сайн хувирдаг, хувирал сайн авдаг айгүй мундаг ихч байсан. Тэгээд мейкап хийж авах явцад яг ингээд нүдэ айн дээшээ хар одоо ингээрээ тэгэрээ гэх нөгөө зааварчилгаануудыг маш сайн хүлээж авч исэн. Яг ингээд нүдний өнгө нь яг юм хонин бор бас юм онцгой төрхтэй байсан. Тэгээд ялцчгүй яг хувцастайхаа өнгөтэй тохируулаад уруулыг ингээ хүүтэн өнгөөр буцсан. Тэгээд хүүтэн өнгийн эгчийн арсанд бол үсээ цайвар арсанд айгүй гой зогч исэн. Ерөнхийдөө суурийн тавьсан ч гэсэн крем тавихад бол үнэхээр айгүй гоё. Үнэхээр зях гоё цэвэрхэн гоё арьстай. Суурь бол айгүй гоё ингээд арьсан бол шууд ингээд хүлээж авч байгаа байхгүй юу? Ерөөс барцаар марцаар юу ч байхгүй. Тий. Үснийх нь хувьд ч гэсэн айгүй эрүүл үстэй. Гоё үстэй. Ерөнхийдөө бол эмэгтэй хүн арьс, хумс, үс гэдэг штеп. Тэр утгаараа ерөнхийдөө миний хувьд болохоор эрүүл залуу сайхан байна. Арьс бол үнэхээр гоё арьстай юм байна. Үсний хувьд л эрүүл гоё үстэй юм байна. Би бол нэг үс мөсөө бол нэг хайхтай бодож жилд нэг л удаа л боддог. Ер нь цагаан сар мараар л. Нүүрээ бол ер нь жоохон чийг өгдөг. Өөрөө жоохон хур арьстай. Тэгээ орой унтахдаа нүүрээ цэвэрлээд чийг өгдөг. Ерөөсө хүнээр нүүрээ бодуулж үзээгүй. Бодуулсан чи айгүй сонин. Өсөө бол нэг хаяа нэг янзлуулж ирсэн. Айгүй гоё тийм сэргээд явцсан. Ивент тэгч хүн сервис. Энэ удаагийн дугаар маань маш амжилттай болж өнгөрлөө. Мэдээч хэрэг модельууд маань авьяаслаг. Тэгээд бас дээрэс нь ажлын онцлогоос шалтгаалаад энэхүү мейкап болон дээрэс нь имиж бүрдүүлэлтийг маш сайн хийдэг. Тэгээд өнөөдөр авьяасаа мөн харууллаа гэж бодож байна. Өнөөдрийн дугаарыг шүүгээр хүрэлцэн ирсэн Хамбогд Кашмир компани бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн албаны дарга Дэлгэр сайхан хэгч маань өнөөдрийн шүүгчээр ажиллаж байгаа. Тэгээд өнөөдрийн дүнг та танилцуулах уу? За сайн нөхдүүдээ одоо өнөөдрийн дугаараар та бүгдийг 1-ээс 8 оноогоор дүнсэн байгаа. Тэгээд өнөөдрийн шүүлтийг болохоор одоо лүк бүрдүүлэлт буюу мейкап тэгээд үс засалт яг орчноо мэдэрч байгаа байдлаар дүнсэн байгаа. 4-5 оноогоор хоорондоо ярилцаа дүнсэн байгаа. Тэгээд 1-ээс 8 оноо өгсөн байгаа. 8 оролцогчтой. Багаас нь эхлээд танилцуулъя гэж бодож байна. Энэ зураг манай Хамбогд Кашмир брендийг тодруулах тийм зураг авалт байсан. Тэгтэл одоо энэ зурган дээр бол одоо ингээд ширээн дээр ингээд гоо сайхны бүтээгдэхүүн цаана ор буюу ингээд нөгөө хүнжид гуцаа их гэсэн. Ерөөсөө орчноо мэдрээгүй. Тэгээд энэнд би нэг оноо өгсөн байгаа. За хоёрт энэ зураг. Энэ зураг миний. А 2 оноо өгсөн байна те. За. За. За гуравт энэ. Энд тунцгийн зураг. Миний хон. Яг нөгөө түрүүний ярьсан яг нөгөө нөхцөл байдлаар тавигдсан нөгөө загвараа брэндээ нөгөө тодруулж харуулах байсан. Тэгтэл нөгөө орчин тойрно ерөөсөө мэдрээгүй. 4 оноо авсан юм маань. За нандин чимэг байна те. За 5. 5 дотор Миний зураг. Миний зураг. За 5. 6. 6-д нь хэн бэ? За баясгалан байна. За энэ зургийг хэн дарсан бэ? Энэ зураг, энэ хоёр зургийг сонгосон. Наад чи миний зураг юм. За хуландаа баяр хүргье. За хуландаа сонгосон байна шүү дээ. За. Энэ хоёр зургийг сонгосон байгаа. За. Сарнаатай за баяр хүргэе та. За маань Энэ хоёр хүн маань нөгөө одоо нөгөө моделоо солиод дахиж нэг look бүрдүүлээд тэгээд энэ хоёр хүнээс нэгийг шалгаруулах байгаа. Хоёр гэртээ хоёуланд нь хам богдын хувцсууд байгаа. Зөв үү те? Одоо финалийн буюу хоёр дахь одоо шалгаруулалтын хоёр тэнцэн хүн маань яах вэ гэхээр өөрөө өөрсдөө гэрээ солино гэсэн үг. Одоо жишээлбэл хулан маань нөгөө гэрлөө орно, сарнаа маань ийшээгээ орж ирнэ гэсэн үг. За энд байгаа гэрт байгаа хувцсыг та нар өөрсдөө харж байгаагаад мэдрэмжээрээ look ээ бүрдүүлнэ. За тэгээд зураг авалт ганцхан shot буюу нэг л зураг авалт хийгдэнэ. Хоёр одоо шилдэгтээ баяр хүргээд амжилтыг дахин хүсье. За эхлэе. Ингээд хамгийн өндөр оноо авсан хулан сарнай хоёр маань хайныхаа хагалахаар бүсгүүчүүдээ сольж өрсөлдөхөөр боллоо. 5 минутанд амжуулах нь юм шүү. За хоёроо хичээгээрээ дээ. Эрт идүүгээс хэрэглэж ирсэн их байгалийн амьд эрдэс шавхагддаг бус төлждөг баялагийг Монгол хүн танд зориулан монголчууд үйлдвэрлэв. Амьд байгалийн давс. Ивэнтгэгч хүн сервис. Үндэсний үйлдвэрлэгч Ноён пицца брендийн Ноён дахиа шин амт, шин төрөл, шин савлгаатайгаар иргэн ирлээ. Захиалгын утас 70 07 88 88 1919 50. За ингээд өмсч. За. А яг надад болохоор одоо одоохондоо бол яг ийм яг кашмир өнгөтэйг үл яг энэ л яг болоод байна л да. За тайлаа тайлч явах за төхөө. Гэтэ танд болохоор зузаан хувц өгнө. За их чи та энийг ингээд тавиад. Окей, за ингээд яач. Болгоод наадлын хөлийг наашгаа ингээд зүгээр ингээд зогсоод өгч. За тэг нааш хараарай. Жохон нааш цэжээр иргэд өгч. Тэг жохон хүзүүгээ ингээд жохон энийг гэ нүдэрээ гоё нэчих. За. За. За та одоо ингэн заяа. Ингээд нэг ингээд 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 амар баярлдаг штэ ингээд одоо ингээд. Ингээд нэг иймэрхүү. Ваа гэд ингээд нэг заяа ингээд нэг амар гоё ингээд нэг яаж байгаа заяа. Хувцыг нь бол өмссөн байгаа за. За окей, болцоо. Шууд зургийг тавчих. Тэгээ шивтэй хар зөв одоо над руу битэр, над руу битэр. Аа. Хамтран ажиллагч хам богд кашмир. За ингээд дүн маань гарсан. Шүүгчтэй шилжүүлье. Өнөөдрийн маань ялагчийг хэн байхыг та хэлнэ. За. За look бүрдүүлэлт буюу орчин тэгээд моделийн маань төрөх буюу нүүр будалт байрлал энэ төр нь юу яагаад энэ зургийг л Сарнаатай баяр. За өнөөдрийн маань ялагч сарнаа маань алаа. За аргагүй нэрэ мэрэгжлийн загвар зохион бүтээч гэж өөр юм а тийм мэрэгжилтэй үнээр мундаг шүү дээ. Манай хотын маань мундаг байлаа баяр. Харин дээ. Сандардын байна. Одоо энэ дээр чи төрүүлэх бол одоо яах вэ? Ёстой тийм л байна тий нэрэ. Тий. Мэргэжлийн бас онцлог гэж юм бас таа тий. За. Тэгэхээр одоо оролцсон бас хоёр Бүсгүйтэй маш их баярлалаа. Манай хоёр эгчд үнэхээр үзэсгэлэнтэй юм байна. Угаасаа л үзэсгэлэнтэй байсан юм бүр улам илүү үзэсгэлэнтэй болгож өгсөн бас октоудаа маш баярлалаа. За хамбогд гişмэрийн даж санаж баярлалаа. Тэгээд ер нь бол одоо нөгөө би энэ дээр нэг юм онцолж хэлэх гээд байна л да. Энэ нөгөө лүүх бүрдүүлц дээр одоо энэ хүүхэн маань яг хоёр зурган дээр хоёр дээр нь шалгарсан. Энэнд би юуг хамгийн их онцлсон бол манай нөгөө шин загвар буюу одоо Монголын нэртэй зураач энэ заяа сайхны нөгөө альчууруудыг айгүй тийм нөгөө аксессуаруудыг энэ лүүх бүрдүүлэлттэй ингэж оруулж илүү нөгөө тодтогч өгсөн болохоор энэ зургнууд ер нь илүү гоё харагдаж шалгарсан байхаа гэж би бодож байна тий. Йоо яаж азар ашигласан бэ? Тий. Тэр орж ирэн шууд энэ айгүй нүдэнд туссан байхгүй юу? Тий. За та зочдтой авчирсан гарын бэлэг авлаа тий. За хоёр малчин эмэгтэйтэй Хамбогт Кашмирын одоо та бүхэн маань манай хамгийн чухал түүхийн эд болох те ноолуурыг малчны гараас ингээд одоо ингээд угаагаа самнаад утас болгоод ээрээд будаад хамгийн сүүлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж одоо ингээд өмсөөд зураг авалтанд оролцсон яг өөрсдийнхээ чинь хөдөлмөрөөр бүтдэг энэ Яманы ноолуураар хийсэн бүтээгдэхүүнийг бүтээгдэхүүнийхээ дээжээс бэлэг болгож байна. Ингээд за за тэгээд ялагч болсон сарнаадаа бас гарын бэлэгтэй. За баярлалаа. Заяа сайхныхаа альчуурыг хийсэн байгаа. Оо ашгүй дээ. За өнөөдрийн маань ялагчаар сарнаа маань тодорсон. А сайнтай бол муутай гэдэг шиг мэдээч хэрэг ялсан хүн байна, ялагдсан хүн байгаа. За. За түлээ мод хаглах ариун бэлэг гэнэ. За шийдвэрлээ хүлээж авна уу ариун бэлэг. Аа дөрүүлж яхад. За амар бахархалтайгаар өгч та. Аа за дөрүүлээрээ. За ерөөж шүү. Мөрдөө хагалчнаа хагалчна. Чидэл амхан мэн үү? За өнөөдрийн дугаарт хүрэлцэн ирсэн хоёр эгчтэй маш их баярлалаа. Мөн Хамбогт гиш барийнхантаа маш их баярлалаа. Мөн авиаслаг өсгүүчүүдээс баярлалаа. Энэ удаагийн дугаар сонирхолтой болсон байх гэж найдаж байна. Ингээд дараагийн дугаараараа уулзлаа. Түр баяртай. Fashion to Nomadic шоуны оролцогчид маань нүүдэлчин Монгол ахуйг зорин ирээд жавар тачигласан хүйтэн өдрүүдэд дасан зогсож дугаар бүрийн сонирхолтой даалгавраар өөрсдийгөө сорьсоор хэдийн 8 дугаарын ард гарсан байна. Нүд ирэмхийн зурал их хотын завгүй амьдралдаа очих өдрүүд хаяанд ирсэн байна шүү бүсгүүчүүд минь. За ингээд дараагийн дугаараар эргэн уулзаж тэднийг юу хүлээж байгаа болоо гэдгийг хамтдаа хүлээцгээе. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. Хөөе, битгий сарнаа хоёр чадлаа.